Хүн задлж ээж тавна өстэй. Тэгээд шинийг аваад нэг ширхэг үлдэгдэлтэй юм авдیں۔ Та бодоод тэгвэл та энийг ингээд задлаагүй удаан зарах уу, задлаад хурдан зарах уу гэж байгаа байхгүй юу? Яа юм задлах гэж юм. Наа чи юу юм? Энэ нөгөө нэг юу байхгүй юу? Чаржер ахгүй юу? Тэгээд ингээд амар хөөрхөн дээрээ хоёр Type C те, нэг одоо юутай USB-тэй. За. Тэгээд энэ нэг харж гин үү? Энэ нэг царай. За, фиксэл царай. Энэ болоод тэр цэнэглэгдээд ирэхээр ингээд инээдэг байхгүй юу? Тэгээ гутлын тайлангууд ингээд эн чинь ингээд юу яадаг? Ингээд зоочдог. Ийм гоё юм. Тэг ийм хөөрх юм аа. Би энийг авмаар байна. Энэ хардаа оо яг энэ хардаа ийм эможинууд гардаг байхгүй юу? Хурдан Аа цэнэглэл. Тий. Аа, юутай дүүрчих юм бол ингэж гарна. Шахаж байгаа бол ингэж гарна ч юм уу. Ингээд тэгэхээр энэ ингээд амар гоё эмхтэй хүнд бол ялангуяа амар хөөрхөн байх байна. Тэгээ 65 шахдаг. USB нас давхар идэхгүй юу? USB нь бас эможи гарч ирж австай. Энэ ингээд хардаа өнгөний сонголттой. Би ихтэй энийг авнаа. Энэ ягаан өнгө. Энэ эрэхтэй. Аа, энэ эмэгтэй. Энэ найз охин, энэ найз болоо. Найз охин, найз. Болох юм тий.